За guys, за өнөөдөр өмчлөөр заяа. За яах вэ гэхээр Blox Fruit. За би Blox Fruit дээр Noob to Pro эхлүүлье гэж бодлоо. Noob to Pro. За яагаад вэ гэвэл за зүгээр зодон гоёрч. 2x mastery дууслаа. Ашиг. За яагаад вэ гэхээр би уг нь бол 700 level-тэй аккаунттай байсан. Хүнтэй trade лэх гэж байгаа тэр хүн намайг scam гэсэн. Тэр нь бол guys тэ мэдээ юм trade хийхдээ сайн scam рүүгүй юм сайн шалгах хэрэгтэй юм. Би зөв. Яа, миний зөв. Тийм шалгахгүй бол scammer бараг 90% магадлалтай 10% scammer биш байх магадлалтай байхгүй юу? Тэр үр амар эрсдэлтэй. Гурван ч max аккаунт алдсан. Яагаад алдсан бэ гэвэл би амар пермертэй аккаунт авах гээд ямар ч Robux-гүй аккаунт байсан. Гэтэ пермтэй би нөгөө нэг Robux болохоор skin-дэ анхаарал байдаг байсан. Тийм болохоор дээр skin-дэ анхаарахгүй Robux-д бол перм мерэмд анхаарай гэж үзсэн. Ямар тэнэг байгаад. Одоо нь бол хангалттай перм будаа. Тийм Robux байсан заяа. Robux байсан заяа. Гэхдээ би өөрөө амар тэнэгцсэн. Зүгээр би skin дэ үрцэн. Skin ямар нэг хэрэгтэй те. Зүгээр бэк нэр байгаач болдгоо юм бах та. Тэ. Тэр амар лаг лаг skin тагаад харин би бас нэг тэгж үзье гэж бодсон тэр юм л та. Би тэнд айгуу farm-д харагдаж Sky Bandit-ийг. Ингээ farm-ч. Тэгээ болгоо байсан юм байна. Нөө дээр гарчдаг. Тэгээд тэгээд нэг бичлэг хийж байгаа юм шиг өөрөө бас хэлсэн байгаа. Тэгээд хичээлдээ анхаарах хэрэгтэй ш. Тийм бичлэгтэй анхаарах бичлэхгүй 100 мөн болвол их бичлэг хийх та. Тийм ээ? Аминда үгүй юу? Миний бүр аим баг байгаад би босстай тулдахдаа бүр үхдэг шүү дээ. Би өнөл эртээд Noob to Pro бичлэг хийсэн. Тэрийг YouTube дээр хийж чадаагүй. Ягаад ч юм болохгүйсэн. Ягаад ч юм тавьж болохгүйсэн. Дугаар муугаараа хийлгээсэн тавих. Тэгээд дугаараа хийгээд хаяада дугаараа хийж болоод байдаг байхгүй. Тэгээд дугаараа хийсэж байгаа юм. Миний дугаар энэ биш юм бэ? Би ч одоо миний дугаар ч тийм уг нь бол үнэн заа. Үнэн юм байна. Тэгэхээр болохгүй байгаа гэсэн. Тэг би гайхаад тэг олон удаа оролдоод үзчихэл болохгүй. Тийм болохоор би тэр бичлэг хийж чадаагүй маа. Бөө тэр бичлэг дээр бүр өдөр 0 level-ээс 80 level хүрсэн. Тийм үү бороо хийсэн. Тэгтэл бичлэг болоог. Аа shit. Бол combat момбот өөрчлөхгүй. Өнгөө тоглож байгаа усны арал гэдэг шүү дээ. Тэгээд ямар мэтлүүд юм бэ? Island ч юм. Нөгөө усны island байгаа гэдэг шүү дээ. Газар map. Тэгээд тэрэн дээр нэг авдаг, нэг алгадаг юм байгаад байдаг юм. Тэрийг би мартчихээ. Тэрийг авна эсвэл 500 мянга өгч байгаа би юу гэх цэглэн Skyline-аас авдаг. Одоо яг энд байгаа газраас авдаг шүү дээ. Би мэдээж энэ 2x XP бололтой. Зүгээр код хийж авсан. Би энэ аккаунт тэр ямар ч Robux цэнэглэхгүй. Чи надад тийм боломж байхгүй. Одоо нь хангалттай Тэр будаа авах мөнгө байна заяа. Тэгээ би өөртөө тоглоомонд мөнгө зарцуулна гэдэг чинь бас хэрэгтэй зүйл биш шүү. Амар санаад ирэхэд бол яг бас хаяадаа л нэг дуртай юмдаа нэг удаа бас зарцуулж болно. Тэгээ би нэг удаа нэг аккаунтаа зарцуулсан. Тийм болохоор би тэгж яахгүй. Okay, fruit roll. Юу яг вэ? Гэж candy гаргаж болов. Ингээ хорхон байна. Дөө. Битэх. Йоо. За буцаад унаад ма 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 бараг болчихлоо. Тийм байна мэдсэн юм аа. 71 зөө. Тэгэхэд миний энэ fruit 150. Хамаагүй илүү байхгүй. Хамаагүй илүү байна. Илүү байна. Энэ ID яга босс гэдэг юм бол босс юм гэлтэй. Бүр дээр байдаг юм байдаг л та. Гэхдээ яга 150 level их тэр нь яга босс дэмжиж болоогүй. Одоо комбо ондуу. Бараг буугаар нэг комбо. Клип зигээ дарангуутаа X-ээ дардаг. Заспи. Энэ яг хитэн 105 175 гэдэг. Би ихтэй амар хурдан 175 level хүрсэн шүү. Йоо, тэр аккаунт би шинэ аккаунт нэгэд бүр амар хөгжүүлээд 300 level арай ч юу гэж юм хөргсөн. Тэгсэн заяа. Тэгсэн чинь би тэр аккаунтынхаа password ыг мартаад password аа мартсан аккаунтаар одоо яаж явах вэ тийм. Password аа мартаад одоо password аа мартсан аккаунтыг амар тоглоод байх биш гэж бодоод шинэ аккаунт нээсэн юм аа. Одоо энийхээ password ыг мартчих. Тэгвэл би яг галзуурна. Би яг нэг л Blox Fruit-ийг бүр айгүй болж ил тоглож байгаа дүү. Зас. Яг нэг л та нар намайг 90,000 sub хүргэвэл шүү дээ. Яа гэж бодож байна. 1000 sub хүргэвэл би царайгаа харуулнаа гэж байна шүү дээ. Би ч тэгтээ царай царай гэж биш юм. Тэгээ бас царайгаа харуулаад биш үү? Гоё өстэй. Яг уу компьютер дээр тоглодог болохоор жаал ядаргаатай л болох. Дэлгэсэн дээр нэг уудын гарч ирчих.